Монгол улсын хувьд за 2030 он гэхэд за энэхүү одоо хүлэмжийн ялгарлын одоо хэмжээг за 14% бууруулахар зорж байгаа юм байна. За эдгээр зорилтуудад хэрхэн хүрэх тухай за иргэд ямар бодолтой байгааг юуны төрөнд санарцгаая. Ажилдаа ирж очихдоо ер нь хаашаач явсан бид маш их түнш зарцуулдаг. Үүний оронд нийтийн тээврийн хэрэгсэл автобус метрогоор зорчих хэрэгтэй. Ер нь хүмүүст мэдлэг боловсруулалт олгосноор эцсийн шийдвэртэй гаргагчдад нөлөөлөх нь гарцаагүй. Сэргээгдэх хэрчим хүчний нэгжүүдэд татаас өгөх хэрэгтэй байх. Гамшиг зайлсхийхийн тулд бохирдол, аймод сүтгэж байгаа хэрэгүүдийг зогсоох шаардлагатай байна. Хамгийн гол нь арга хэмжээ авах шаардлагатай улс орнуудаас үүрэг амлалт авах явдал юм а. Гамшигын тухай хүмүүст мэдээлэл өгч, уур амьсгалын ямар хурдтай өөрчлөгдөж байгааг ойлгуул. Нүүрс төрөгчийн ялгаруулалтыг 50% болгож бууруулах хэрэгтэй баха. Чулуутсан түлшинд суурилсан тээврийн бүх хэрэгслийг өөр эрчим хүчээр хангадаг болгох хэрэгтэй. Олон улсын байгууллагууд тодорхой улс орнуудад зориулсан байгаль орчны хууль дүрэм зохиох хэрэгтэй юм а. Хүмүүсийн захирангуй занг өөрчлөх хэрэгтэй байна. Би хариуцлагатай иргэн гэсэн сэтгэлгээг бий болгох нь зөв зүйтэй алхам а. Бүх улсын засгийн газар улс төрийн ашиг сонирхол хилцлийг хойш нь тавьж энэ асуудалд анхаарал хандуулах хэрэгтэй байна. Discussions and religion, it affects all around the globe. Дахин боловсруулалтыг илүү их хийж, гялгар уут, үсний лак баг хэрэглээрэй. Олон хот, улам том, улам шигүү бетонн ой болж байна. Ингэхдээ оймод цэцэрлэгт хүрээлэнгүүдийг үгүй хийж байна. Том компаниуд нэг нэгэндээ нүүрс төрөгчийн кредитээ борлуулах хэрэгтэй. Уур амьсгалын өөрчлөлтийн нөлөөг бодиттой мэдээлэх ёстой. Энэ бол яг одоо шийдэх асуудлуудыг нэг гэж бодож байна. 4-5 үеийн дараа хүлэмжийнхээ ялгарлыг бууруулахад хитрхи оройтсан байна шүү дээ. Энд л яг үл ерөөсө олон улсын хэмжээнд нийтэх ёстой юм. Иргэдтэй бол сургалт явуулах ёстой юм. Сургалтыг бол багаас нь хулаад томчууд нөхлөд сургаж ийж энэ талаар ойлголттой болно. Зөвхөн засгийн газрын төвшөнд асуудал тавиад нэг жил нэг засгийн газрын асуудал тавигдаад дараагийн жил хоцорчдөг байхгүй юу? Тийм учраас энэ ерөөсө шатлалсан сургалт тавих хэрэгтэй. Дэлхийн одоо энэ дэмжиж байгаа орнуудаа нэгд хэрэгтэй. Манайх шиг одоо санхүүгийн засгийн багцлал одоо хэднээтэй нэгдэж өөрийнхөө бас өөрийн орнд ирэх үзүүлэлт нөлөөлөлтүүдийг бол аль болох багасгах. Тийм ергөөдөл энэ хувь хүний өөрөөснөлт байна да. Өөрсдөө хогоо хаяад байнга төрш нь хамгаална гэдэг хогоо хаяад явждаг бол тэр яаж орчноо мэдээж хамгаалах хэрэг болох вэ? Байгалийн тэлхийг хайрладаг тэр хүмүүсийн дотоод ертөнцтэй холбоотой болж эхэлж байгаа. Яг л зөвхөн ихэнх хүмүүс энэ хүлэмжийн хий тэгэл одоо бас бас техникийн хөгжилтэй холбоо яриад байгаа юм л да. Гэтэл би бол одоо шал өөр өнцгөөс одоо хүмүүс дээзэргийн бясалгал бясалгаж тэр оюуныхаа хөгжлийн өндөр төвшнгөөс хандах хэрэгтэй болж байгаа. Монгол улс хүлэмжийнхээ ялгарлыг 15 жилийн дотор 14 хүртэл хуваар бууруулах гэсэн зорилготой хүрэхин тул за яг ямар ямар арга хэмжээ авах тухай за албаны хүний тайлбарыг одоо сонсъё. Одоо хүн ам шигүүс ууршсан газруудаа нэг том стандарт болгох юм бол ерөөсөн ногоон байгууламжийн асуудал. За дээрэс нь усан сан, хөв цөөрөм олноор нь байгуулах ажлыг бол дэмжих. Одоо байгууллага иргэдийн санаачилгаа ягч тэр улсаас ч нэрөө одоо мөнгө санхүү гаргах. Гинтхэн маргааш, гинтхэн иргэчил юм уу ойрын жилүүдэд нүүрс шатахаасаа татгалзаж чадахгүй л дээ. Бид нар бол нүрсээ одоо бас нэг хэсэгтэй шатаана. Гэхдээ зөрүүлээд бид нар юу гэсэлж байгаа байг бол тийм ээ бид нар нарны, салхины, бусад одоо сэргээгдэхэрчм хүчний их хөөсөрлөө арья. А энэнийхээ төлөө одоогийн өндөр үнэтэй байгаа ийм технологиг бол бид нар шууд авч чадахгүй байна. Тэгэхээр бид нарт бол одоо буцалтгүй техникийн маягаар одоо тусламжууд үзүүлээч. А сайн одоо технологиг нутгшуулахад одоо хамтран ажиллаач гэж бид нар одоо хоёр талын уулзалтууд, олон талынхаа уулзалтуудын үеэр бодлогоон гаргаж хэлж байгаа.